Сайн уу наа Батболтын галхөө гэдэг. Би нийтдээ одоогоор 42 удаа цусаа өгсөн байна. Сайн уу. Яралтай дөрөвдүгээр уулын цус хэрэг болсон гэсэн. Анх цусаа өгч болдгийг мэддгүй байсан. Тэгээд найзынхаа уриалгаар маань найз бас өмнө өгдөг байсан учраас цуг ирж өгөхдөө өөрийнхөө цусны бүлгийг тодорхойлуулад дөрөвдүгээр бүлгийн кейс сүрэг буюу дөрөвдүгээр бүлгийн сүрэг цустай гэсэн тийм бүлгийнхаа юугаа мэдсэн. Цусаа энэ нь болохоор нэг ховор бүлгийн цус хийдэг мэдснээс хойш цусаа ер нь байнга өгдөг болсон. Тэгээ дөрөвдүгээр бүлгийн сөрөг буюу одоо Иесус сөрөг байна гэдэг бол нэлээд одоо ховорт орно. Учир юу вэ гэхээр Монгол улсын хүн амын дунд цусны бүлгийн тархалтыг судалгаагаар аваад үзэхээр нэг 40 орчим хувь нь нэгдүгээр бүлгийн цустаа. За 23 хувь нь хоёрдугаар бүлгийн цустаа. За 32 31 2 хувь нь бол одоо гуравдугаар бүлгийн цустаа. За тэгээ 6-аас 7 хувь бол одоо дөрөвдүгээр бүлгийн цустаа гэж үзээд байгаа. А тэгээ дөрөв энэ нийт одоо хүмүүсийн аваад үзэхээр 99% нь бол Иесусийн хэрэг цустаа. А нэг хувь нь Иесус сөрөг. А тэгэхээр Иесус сөрөг гэхээр энэ бол одоо дөрвөн бүлгээрээ нийт нэг хувь ярьж штэ. Тэгэхээр энэ дотроо дөрвийн сөрөг гэдэг нь одоо ховрын ховрол болж таарч ийн гэсэн үг. 0.01 хувь ч гэдэг юмараг тийм хувьтай. Дөрөвдүгээр бүлгийн сөрөг бүлгийн цустаа хүн цусаалдаад одоо ийм захиалга ирлээ гэж тооцоход эсвэл мис цас тийлэх гээд одоо ийм захиалгууд ирлээ гэхэд бид нар яг тухайн бүлгийн цусыг л одоо олж доонорт өгсдөө. А одоо сэвэн хөвч юм. Би анх цус өгчээсэн. Анх өгчээсэн цагаас хойш болохоор над руу хэдөт одоо жилдээ нэг ярддаг гэж хэлсэн шүү дээ. Тэрнээс хойш өөрөө бас ирүүл байх хэрэгтэй гэдгээ сайн мэдж авсан. Тийм хүнийг аврахын тулд өөрөө ирүүл байх хэрэгтэй. Тийм учраас өөртөө бас илүү сайн анхаардаг болсон. Өмнө нь бол анх өгчөөд дөнгөж дуусны дараа баг зэргийн толгой эргэгч гэдэг юм уу темирдөө шинж тэмдгүүд бас ажиглагддаг байсан. Тэгвэл тэр нь суугаад цайгаа уусны дараа зүгээр болчихдөг. Тий. Докторчддаг гэсэн үг тий. Миний хувьд бол донорын тэмдгийг авсан өдөр бол их гоё өдөр байсан, сайхан өдөр байсан. Ягаад гэх юм бол тодорхой хэмжээгээр өөрийнхөө зүгээс хүмүүлэхэн өөст цусаа бэлгэлж оролцож чадсан гэж санагдсан. Тэгээ өвдөж байгаа хүмүүсийг ч гэдэм үү, цусны хэрэгцээ гарсан хүмүүсийг хараад эсвэл тийм хэрэгцээ байдаг гэдгийг ойлгосноос хойш илүү бусдыгаа илүү уриалдаг болсон. Манай бас ойр дотны хүмүүс бас муу айдл ойлгож эхлээд тогтмол өгөөд бусдыгаа бас уриалдаг болсон билээ. Яг салбартаа ажилласан цагаас эхлээд илүү мэдэрдэг болсон. Жишээлбэл хагалгаанд яаралтай хагалгаа эсвэл осол гимтэл гаргах гэдэг юм уу тий. Хүнд цус гинт хэрэг болох эсвэл цусны хавдартай цусны задралын ямар нэгэн олон эмгүүттэй хүмүүст өдөр тутамд өөрсдөнд нь цус хэрэг болж идэг. Учираас өөрсдийнх нь тэр хүмүүсийн бүлэг янз янз байдаг учраас олдоц өдрөөс өдөрт айгүй хэцүү үйдэг. Хагалгаан дээр жишээлх юм бол ярихад зарим хагалгаан дээр маш их хэмжээний цус алддаг ч юм уу. Тэндээсээ шалтгаалаад цус сэлбэх шаардлага гардаг. Эсвэл цус багталттай хүн дээр цус задралтай хүн дээр ч гэдэм үү. Өдөр тутамд хийгдэх цусны хэрэгцээ бол маш их байдаг. Тийм учраас нэг удаатаа өгөөд цусаа ерөөсөө цусаа өгчлөө боллоо гэхгүйгээр байнгын өөрийнхөө хэрэгцээ цогтой ирээд өгч явах юм бол хүмүүст тусдим болно шүү гэж хэлмээр байна.